хүчирхэг хаадын удам хүмүүн төрлөختний үлгий эд тэнгэрээс заяад тэнгэр газрыг зөгнөгч монхох тэнгэрийн дор хороо ертөнцийн содон сайхан бүхнийг сонирхон харж байсан цэнгэх үүдэн ертөнцөөр айлан умардаас өрн хүртэл ургах улаанаранг шингэх зүг хүртэл уртын дууны экшэглэн дор Монгол ayalal дахь. Дэлхийд ганцхан Монгол наадмаараа дэнч хотоот л дэлгэр наадсан хотол төмөн баяр наадмынхаа дараа шууд л аялал амралт зугаалган дам орлоо. Учир нэргээд амралт дуусч ажилдаа орох өдөр хоног харавсан сум мэд эрчлэн өнгөрдөг болохоор тэр визээ. Хурмас тэнгэрч хуурай газрыг чийгтэл гандуу газрыг ногоортол тариа буудаг минь шим автал хаяагүй хэдэн өдөр хураа харамлалгүй сайхан байлаа. Харин тэр цаг үеэр олон монголчууд их орондоо биш хойд хөршид аялж явжээ. Тэр тусмаа эвлэгийн дацанд очиж Итгэлт хамтаа уулзаад Сибирийн цэнхэр нүдэн гэгддэг байгаль нуурын хөвөө хязгаараар зугаалж байлаа. Түүх ингэж л эхэлсэн юм. Итгэлт хам байгаль нуурын аялалд 9 дээр нэмэх нь нэг хүн үнэгүй. Энэ бол группийн урамшуул зүүн мөргөл зөвхөн Монгол аяллаас. Монгол аял компанийн утаснуудыг харин ч нэг хангинуулж эхэлсэн өдөр үндэсний их баяр наадам дууссантай шууд холбоотой байлаа. Гадаад аялаад машин хожих ганган суглаатай Монгол аял компанийн аялагчтай аваад оффисийнхоо дэрэгдээс хөдөлж байгаа нь энэ. Нэг таатай мэдээ дуулгахад 9-р сард амьд бурхан Итгэлт хамбын мэлмиг гисэн өдөр тохио. Тэр үед ч Монгол аяллахын аялагчтай авч аялахаар аль хэдийн бүртгэлээ эхлүүлчихсэн байгаа юм билээ. Аялагчд маань улсынхаа нийслэл Улаанбаатар хотоос гарan дууны хурдыг холоо хаян давхсаар алтан булгийн хөлийн шалган нэвтрүүлэхээр нэвтрэн гараад Итгэлт хамбын аршаанд ирлээ. Ирчүүд нь аршаан ховоодож, эмэгтэйчүүд нь зэхэж бэлдсэн савнда Итгэлт хамбын аршаанаас хийж аваад аягандаа хийн ундаалх нь ундаалж, мөн Итгэлт хамбын гэр мүзээг сонирхон сувраганд мөргөн гороолж, нэг ёсондоо мөргөлийн аялал эндээс эхэллээ. Ийхүү манай аялагчид эргэн замдаа гарч явсаар Итгэлт хамбын өөрөөр хэлбэл эвлэгийн дацанд ирлээ. Тийхүү ирсэн даруйда дээл бүсэн гоёл бүхий хэнцэр сайхан Монгол хувцаа өмсөөд Итгэлт хамттай золгохоор зэхэж байна. Хүн төрөлтний дундаас тодрон гарсан их хүмүүсийн нэг болох амьд бурхан хэмээх Итгэлт хамттай учран золгож мөргөх нь аялагчдын маань эрхэм зориг. Аялагчд маань эвлэгийн дацангаар гороолж, эргэн тойронтой танилцсан бодмод хүслийн чулуу ногоон дээр их юм болоод цогчин дугныг сонирхон бодгөрөөсийг үзэн дурсгалын зураг даруулж хамгийн сүүлд Итгэлт хамбын өргөөнд орж эргэл мөргөлөө үйлдлээ. Зарим хүмүүс хүслийн чулуунд яг ном ёсоор нь хүслээ шивнээд байдаггүй бол манай аялагчид яг ёс жаягийнхэн дагуу хүслээ шивнэсэн. Тогтсон цэгээс нь нүдэн ураг шалхан мэдрэмж баримжаа гараа хүслийн чулууг олж хүслээ шивнвэл бэлдэг гэдгийг билээ. Зорьсон хэрэгэ бүтээж сансан бүхнээ даатгсан аялагчид Оросын холбооны улсын бурайд улсын нийслэл Улаан утасд ирсэн даруйда хөтөлбөрийн дагуу Римбучи хийдэд очсон юм. Лодо Римбучийн сэтгэл зүрхээ шингэн бүтээн босгосон энэ хийдээс Улаан хотыг тэр чигээр нь харж болно. Манайхаар зайсан толгойтой адил өндөрлөг газар байдаг гэсэн үг.
голд нь байх тэр хийд бол ном хурдаг өргөө. Харин хоёр талд байх суврагны нэг нь 1080 бурхны сувраг, нөгөөх нь Рембучи хийдийн түүх, бурхан номын орны үзмэр бүхий музей гэхэд болно. Ер нь аль алинд нь огт зураг авалт хийж болохгүй. Бүр гэрэл зурагч дарж болдоггүй юм билээ. Гэвч Монгол аял компанийн удирдлагууд Рембучи хийдийн удирдлагуудтай харилцан тохиролцсны үндсэн дээр мөргөлийн хийдэд нь нэвтрүүлгийн зураг авалт хийж болох зөвшөөрөл аваад удаж байгаа юм. Аялагчд маань энэ дэрж үдсэндээ ихэд сэтгэл хангалуун байлаа. Учир нь нэг өдрийн дотор хоёрч бурхан номын ариун газраар орж ихээхэн эерэг эрчим хүчийг биедээ шингээлээ гэж аялагчд минь ярьж байсан юм. Түүний дараа Монгол аялынхан аялагчдаа баргүзийн зочид буудал байрлууллаа. Тэгээд өдрийн зоогийг дүүлж Улаанууд хотын дуурийн театрын урд байх хөгжимд усан оргилуур бүхий талбай, мөн Ленний толгойн хөшөө бүхий төв талбайгаар нь зугаалж Улаанууд хоттой танилцсан юм. Харин түүний дараа бүгд зочид буудлынхаа тухлаг өрөөндөө ороод унтаж амарсан даа. На недельку до второго я уеду в Комарова. Улаанууд хотод шинэхэн өглөөг өгтөж өглөөний ундаа угаад өглөөний Улаанууд хотын өнгө үзэмжийг хэсгэн зур сонирхсныхоо дараа шууд байгаль нуурын зүг хөдлөлөө. Эндээс цааш явсаар төд удалгүй байгаль нуурын яг эрг дагуу байрлах Байгаль жуулчны баазад ирлээ. Эренгүүтээ аялагчдад өрөөнийх нь түлхүүрийг яг гарт нь атгуулан өрөөнд нь хуваарлан оруулаад үдийн хоолоо эдэрээ хэмээн цаг болцоод цуглуулсан эндээ. Байгаль нуурын дэргэд амарч алжаад юугаан тайлан хаяхаар ирсэн аялагчид өдрийн хоолоо эзснийхээ дараа бүгд байгаль нуурын ирэг дээр очиж сэлхэн сэлж хэвтхэн хэвтэж ёстой нэг жаргаж өнгөрөөсөн өдөр байлаа. Харин орой үдшийн цагаар Байгаль жуулчны баазад 2 өдрийн өмнө төрүүлж ирсэн Монгол аяллаа аялагчид үүдэлтийн үүдэлтийг зохион байгуулж байхад өнөөдөр ирсэн аялагчид танилцах үйлчлэгээ хийж байлаа. Энэ үеэр Оросын уран бүтээлчд галын шоу зүйлбэр үзүүлсэн аялагчдын анхаарлыг ихэд татсан юм. Хаяа нэг зурагтаар харж байсан зүйлээ өөрийн нүдээр харна гэдэг гайхамшигтай байсан мэдээж. Түүний дараа хөтч нарын зүгээс аялагчдынхаа дунд хөгжөөнд тэмцээн уралдаан зохион байгуулж ялагчдыг урамшуулж шагнасан нь аялагчдад цагийг зугаатай, хөгжилт, дуу шуугантайхан өнгөрөөх сайхан мэдрэмж сэтгэл хөөрөл бэлгэлсэн амжиггүй. Итгэлт хамб байгаль нуурын аялалд 9 дээр нэмэх нь нэг хүн үнэгүй. Энэ бол группийн урамшуул. Зүүн мөргөл зөвхөн Монгол аяллаас. За байна уу? Байна. Авчлгүй яадаг юм бэ? Дэндүү сайхан хантай болсон штэ. Ямар сэлбэгэр амт ингэ санаа. Аваач. Аваад 72 цаг хөвлөд үз. Нэг жилийн баталгаа тугцаа, урамшуулал, гарын бэлгүүд, зах зээлээс хям дүн энэ бүгдийг санал болгож байна. Та бүхэн энэ доор гарч байгаа хаяг утгаар холбогдоод өөрөө сонгоод үзээрэй. Нүсийг Фрут центрээс авдаг болж. Зуны зугаатай өдрүүдэд гэр бүл, найз нөхөд, байгууллага, анги хамт олноор алжаалаа тайлан амрахыг та хүсч байна уу? Тэгвэл Цонжин болгоос зүүн тиш 1 км-т байрладаг нарны орон жуулчны бааз таныг урьж байна. Хүний төлөө үйлчилж чадж байгаа хүмүүсээ ийм газар ирцгээ. Би та бүхнийг нарны оронд ирж
нарны орон зочид гэж барих гэж байна. Манай нарны орон жуулчны базуул нийт одоо аялж жуулчилж байгаа хүмүүстэй бол морин аялал, за явган аялал, дугуйн аялал, за малчин айлд одоо зочлох гэх мэт одоо олон бас үйлчлэгийг үзүүлдэг ийм сайхан жуулчны бааз байна. Найрсаг үйлчлэгээ, амтд цоог, тав тухтай тансаг орчин, нэг ээлжиндээ 80-120 хүн хүлээн авах хүчин чадал. Энэ л та амарсан шиг амарч чадна. Цэвэр агаарт алжаалаа тайлах дугаар 88 техник 45 51 9111 21 53. Нарны орон жуулчны бааз. Эртний үеийн түүхтэй эдүгэ манай хөрш булга шүбний их орон буурал дэлхийн гайхамшигт Манжуур хотын аялалда Монгол аялал таныг өрж байна. Аялалд амжиж өртгүүлээд эхний 10 тогтоод 10% хөнгөлтөй аваарай. Монгол аялал, монголчуудын аялал. Байгаль нуурын иргэдээр өгсөн шинэхэн өглөө. Сэвшээ салхи сэвэлц түлээж тэнгэрт үйлс хуралдах нь удахгүй борох гэж гүмэд харагдана. Гэвч Хормогийн хосгүй үзэсгэлэнтэй газруудын нэгд тооцогддог ЮНЕСКОгийн дэлхийн өвд бүртгэгдсэн байгаль нуурын дэргэд ирсэн аялагчид зөвхөн иргэдээр байхыг хүссэнгүй. Замаар зугаалах нь тэдний нэг хүсэл байлаа. Тэдний хүсэлтийг биелүүлж сэлүүртэй модон заваар аялагчдыг хэсэг хэсгээр нь зөөн усан онгоцонд суулгаж байгаа нь энэ. Тэнгэр өөд харвал юу юугүй борооших нэ гэлтэй харагдаж байлаа. Харин аялагчд маань тэр бүхнийг үл анзааран усан онгоцоор байгаль нураар аялсан. Как сын грустит о матери, как сын грустит о матери, грустим о земле она одна. А звезды тем не менее, чуть ближе, но все так же холодны. И как часы затмения, ждем света и земные видим сны. И снится нам не рокот космодрома, не эта ледяная синева, а снится нам трава у дома. Бидний иргэн байгаль нуурын иргэдээр буухад хэсэг орсууд загас гарч байлаа. Барьсан загсан жижигхэн ч гэлээ өөрсдөд нь тун зугаатай байгаа бололтой байсан юм. Энэ үед салхины хүч нэмэгдэж бороочорон шуурга боссон юм. Байгалийн үзэгдлээ гэж. Маргааш өглөө нь байгаль нуурын иргэдээр 2 дахь өглөөгөө өгсөн аялагчид өглөөний цайгаа уугаад эргэн Улаангууд хотод ирж зочид буудлаа байрлан Арбатын гудамжаар зугаалж дэлгүүрийн хоршоогоор орон өмнө нь энд эрэхтээ орж амжаагүй үзээгүй олон газраар явж зугаалж батари югаан татууллаа. Хаан л явна Монгол аяллаа аялагчид энэ тэмдгүү таардаж байсан юм. Байнгын аялагчид байнгын урамшуулалтай. Үнэн ч аялагчид дан барих чин сэтгэлийн талархал. Монгол аялал, монголчуудын аялал. Оросын холбооны улсын Бурайд улсын нийслэл Улаангууд хотод дахин нэг өглөөг өгсөн аялагчид үүр хаяархын алдад зорьсон газарт нь төвгүүхэн хүргэж өгдөг төмөр хүлгэндээ суугаад цааш хөдлөн урт холын аян замдаа явсаар хамгаас хайртай төгөлдөр баян нутаг болох Монгол орондоо орж ирээд ээж модны дэргэд буудлын зэхиж бэлдсэн өргөлөө өргөн мөргөл өргөсөн юм. Харин энэ үед Монгол аял компанийн зүгээс ээлжид нэгэн гентийн бэлгээ задлж энэ удаагийн аялагчид дундаас хамгийн азтай одтой нэгнийг шалгарууллаа. Итгэлт хамбын дацанд байхдаа 10 найлуулж авсан 10 төгрөгийн дэвсгэртийг тарааж хамгийн азтай нэгнийг тодруулж 2016 онд огт үн төлбөргүйгээр дахин аялах эрхийн бичгээж гардуулан өгсөн юм. Хүндэт оюун бэлэг танд итгэлт хамбад мөргөх 2 шөнө 3 өдрийн аялал үнгүй аялах эрхийн бичиг болов. Ийхүү сэтгэлийн их эрч хүч, эрчим гэрлийг өөртөө шингээж үйлдэлсэн буян нь бом түмээр дэлгэрсэн аялагчтайгаа бид Улаанбаатар хотдоо буцаж ирэн анх автобусанд суусан газраа буюу Монгол аял компанийн офисын дэргэд буусан. 4 шөнө 5 өдрийн аялагчдын аяллаа дурсамжийг товчхон үзүүлэхэд ийм байлаа. Үзэгч та хэрвээ дараагийн аялалд бидэнтэй нэгдэж амьд бурхан итгэлт хамбын зүг мөн байгаль нуурыг зорих аялалд явахаар шийдсэн бол гар утсаа аваад Монгол аял компани руу залгаарай.
Бас Монгол аялал хязгаарлагдмал хувьцаат компани гэсэн Facebook хуудасаар дамжуулан мэдээлэл авч болно. Хамт олноороо явбал группийн урамшуулал, эрт бүртгүүлбэл хугацааны урамшуулал гээд олон төрлийн урамшуулал бий. Хамгийн гол нь гадаадад аялаад машин хожих азийн суглаанд та хамраа. Монгол аялал Гадаадад аялаад машин хож. Энэ бол алдаж болохгүй супер боломж. Монгол аялал, монголчуудын аялал. Дан ганц хятад оронд төдийгүй дэлхийд нэрн цуурайтсан бурхны шашны дөрвөн их уулын нэг нь Утай таван тэнгэр юм. Утай нь Шанши мужид байдаг. Тавцсан тэгшин оройтой хүрээ татан сундэрлсэн таван уулнаас бүрддэг. Хятадаар Утай шан гэдэг. Энэ нь тавцсан тэгш оройтой таван уул гэсэн утгатай юм билээ. Өмнөх өдөр нэлээд орой Утайд ирсэн аялагчдаа бид шууд зочид буудланд байрлуулж амраалаа. Ийхүү шинхэн өглөөг бурхны оронд угтсан аялагчид өглөөнийхөө ундыг амтрхан зооглож байгаа нь энэ. Тэд өглөөний ундаа ууж дуусаад дарихийн агуу эхийн умаа руу явхаар хөдлөнө. Эхийн умаад орж дарихийн ивэлд багтан шин төрлийг олж урд насны нүгэл хилэнц барцад зовлонгоос анжирдаг гэсэн домог байдаг. Эхийн умаад очих хоёр зам байдаг. Нэг нь машинтайгаа уулын замаар явах, нөгөө нь шатаар явах. Шатаар явах зам нь нэн эртний түүхтэй. Тэгээд ч шатаар дээш өсснөөр амьдралд учирч болох бүхий л зовлон бэрхшээлийг даван туулах сэтгэлийн их эрч хүчийг олж урд насны нүгэл хилэнцээс ангижирдаг гэлцдэг. Энэ бол чин үнэнч сүсэгтний мөн чанарын илэрхийлэл. Бурхны замаар явгсдын өртөө хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас ангид орших нууцын эхлэл гэлтэй. Аялагчид маань дугаарлан зогсож эхийн умаа руу нэг нэгээрээ ээлжлэн орно. Эхийн умаа дотор зураг авалт хийлэгдэггүй учраас бид тэр болгоныг үзүүлэх боломжгүй. Тэгээд ч тийшээ камера бариад орно гэдэг бэрх даваа. Харин аялагчид маань бүхнийг өөрийн нүдээр харж ёстой өнөөх 5 мэдрэхүүгээрээ бүхнийг мэдэрч ариусж байгаа. Гэхдээ хамгийн гол нь сүсэг бишрэл бас зөв мөргөл гэдгийг санах хэрэгтэй. Ер нь үзэгч таач Монгол аялал компаниас зохион байгуулж байгаа зөв мөргөл төслөөс олон зүйлийн тухай таньж мэдсэн гэдэгт итгэлтэй байна. Аялагчид маань бүгд эхийн умаад орж дарихийн ивэлд багтсныхаа дараа лувсыг дарсан сүмээр орж жанхаа хутагтын сувраганд мөргөөд урт наслуулдаг, үр хүүхэд заяадаг, эд баялаг хайрлан ажил үйлс бүтээдэг, хүслийн модноос адис авч байна. Энд хүслээ даадахын тулд өөрийн хүслээ туулзанд бичиж өлгөдөг юм. Харин түүний дараа мөргөл үлдэж хүслээ бүрэн даатгана. Утай дахь шарын шашны тэргүүн сүм болох 108 шаттай бодисадвагийн орноор мөргөл үлдэж сүмийн хуралд суулаа. Бурхан номын орны ёс гэдэг гүн гүнзгий утга агуулгыг өөртөө шингээсэн байдаг. Түүний нэг илэрхийлэл бол энэ шат. Энэ ертөнцийн 108 төрлийн гай зовлон гитгдэг хэмээх гүн ухаан. Нэг гişхүр шатаар дээш өсөх бүрд нэг зовлонгоос ангижирдаг хэмээх бэлэгдэл. Ийхүү Манжин хааны тогоо гэх мэт түүхийн дурсгал зүйлсийг үзэж сонирхсныхоо дараа Утаан шашны дэлгүүрээр орж худалдаа хийн оройн хоолоо зооглон аялагчд маань унтаж амраад өглөө нь бүгд найрамдах хятад ард улсын нийслэл Бээжин хотын зүг хурдлаваа. Бээжинд ирсэн аялагчд болоод жуулчдын нэн тэргуунд очдог дэлхийн парк руу очлоо. Дэлхийн парк нь Бээжингийн Финтай тойргийн баруун өмнөд хэсэгт байрладаг. Дэлхийн 50 улс орны түүх, соёл, байгалийн 109 гайхамшиг жижигрүүлэн урлан бүтээж 5 твийн газар зүүн байрлалаар эренб дараатай байршуулж тэнгис далайгч 4 далайн байршлын дагуу байгуулсан 46.7 га талбайтай энэ цэцэрлэгт хүрээлэн нь том оврын тусгай паркуудын нэг. Мөн олон орны үндэстнүүдийн бүжгийн концерт тогтож сонирхолдог. Бас Тайландын зааны тоглолт зэрэг нь олонний анхаарлыг татаж аялагчдыг баясгадаг юм а. Тэр бүхнийг үзэж сонирхон нэг дор олон орноор аялсан мэт мэдрэмжийг авсан аялагчд маань цааш яван Silk Street хэмээх Хонконг захаар орлоо. Энэ бол бидний аялагчтай өгч байгаа чөлөө цаг зав байлаа. Тэд ч энэ хугацаанд худалдаа 8 гэхийн ёстол шавайгаа хантал дэлгүүр хэлсэндээ аялагчд маань тань анимны талбайгаар зугаалж
зугаатай аяллынхаа дурсамжийг тодоос тод эргэн дурсан санахын тулд гэрэл зураг татуулсаар юм. Бээжин-Утай аялалд 18 хүн дээр 1 хүн үнэгүй. Морголын аялалд явцгаая. Төв Моргол зөвхөн Монгол аяллаас. Аяллынхаа хөтөлбөрийн дагуу бид хүн бүхний очиж үзэх дуртай амьтны хүрээлэнд ирлээ. Бээжинд ирсэн гадныхан энэ зоо паркийг үзэлгүй буцах нь тун ховор. Эрдэнэт түүхтэй энэ хүрээлэн 1906 онд байгуулагдсан гэдэг. Өдгөө 500 төрөл зүйлийн 5000 гаруй амьтантай. Хулсны баава буюу панда, Америк твийн эрвэс, хойд нутгийн бар, Мексикийн усны өхөр, Африкийн зан, Австралийн эмжгээд энэ дэлхийн бүх амьтдыг эндээс үзэж болно. Бээжингийн амьтны хүрээлэнгээр 5 тухтай гэгчин зугаалсан аялагчид зууны шилдэг бүтээн байгуулалтуудын нэг болох өнөөх алдарт шууны үүр хэмээн нэрлэгддэг цэнгэлдэг хүрээлэн рүү явлаа. Бээжин хотдох цэнгэлдэг хүрээлэнг 2008 оны зуны олимп болон параолимпийн наадамд зориулан бүтээснийг үзэгч та сайн мэднэ. Буцах замдаа орчин үеийн дэлхийн 7 гайхамшигын нэг болох алдарт хятадын цагаан хэрмийг зорилоо. Хятадын цагаан хэрмний тухай мэддэггүй хүн байдаг. Тэр дундаа монголчууд мэдэхгүй гэвэл би л хувьдаа гайхна. Бидний өвөг дээдсийн дайралт халдлагаас гарн салганаж зүрх нь амаараа гартал имээдэг байсан хятадын хаад үе дамжин бүтээн байгуулж сэргээн засварласаар одоогийн хятадын цагаан хэрмийг бүтээн байгуулсан түүхтэй. Тун товчхон өгүүлэхэд энэ шүү дээ. Хятадын цагаан хэрмийг үзэж сонирхон баахан зураг даруулж аваад бид Эрдэнэт хотын зүг явлаа. Нилээн орой Эрдэнэт хотод ирсэн учраас бид нар зочид буудлын байрлан амраад өглөө нь галт тэргэндээ суун онгон дагшин байгальтай Монголын сайхан орон руугаа буцсан юм. Та Бээжин чиглэлд аяллаад Монгол аяллаа газраас биднийг тавта тухта сайхан аялуулад ирлээ. Их юм үзлээ. Сайхан явлаа. Ингээд энэ аялалд одоо аялжмээр сайхан газар байдаг юм байна гэж олон түмэндээ хэлэх байна да. Бээжин-Утай аялалд 18 хүн дээр 1 хүн үнэгүй. Морголын аялалд явцгаая. Төв Моргол зөвхөн Монгол аяллаас. Монгол аялал монголчуудад анзааруулсан гадаад аяллаан санд болгож байна. Дубай, Вьетнам, Таиланд, Хөх хот Ордос, Гүмбэн, Хонконг, Макао, Итгэлт хамба-Байгаль нуур, Эрдэнэт, Европын холбооны улсуудын аялал, Америк нэгдсэн улсын баруун эргийн аялалдаа хэрвээ та хүсвэл ганцаараач аялах боломжтой ба найз нөхөд ажлын хамт олноороо хугацааны болон группийн урамшуулалт хамрагдан аялах боломжтой. Монгол аялал, монголчуудын аялал. Алсын аялгау PR студиэс Манжуурын тухай товчхон танилцуулга нэвтрүүлгийг үзэгч танд өргөн барих гэж байна. Тугсан суугаад сонирхон үзээрэй гэж. Манжуур бол бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө засхорны хөлбөмбөр аймагт орших тойргийн зэрэглэлтэй хот. Оросын холбооны улстай хиллэх хил дээр оршдог энэ хот нь бүгд найрамдах хятад ард улсын хамгийн их ачаалтай хилийн боомт юм. Хойд талаараа Оросын холбооны улстай 54 км урттай хилээр хиллэнэ. 100 гаруй жилийн түүхтэй энэ хот сүүлийн үед хурдтай хөгжиж дотоодын нийт бүтээгдэхүүн 20 тэрбум, үл хөдлөх хөрөнгө оруулалт 15 тэрбум, орон нутгийн төсвийн орлогонд гэхэд 212 тэрбум юанаар хэмжигдэж байна. Тус бомбын бараа эргэлтэл гэхэд 70 сая тонноор хэмжигддэг гэнэлээ. Зөвхөн энэ хотод 930 гадаад худалдааны аж ахуй нэгж үйл ажиллагаагаа явуулдаг. Өвөр Монголын өөртөө засхорны Орос дахь импорт, экспортын бүтээгдэхүүний 80% нь энэ бомбоор дамждаг. Мөн Орос, Монгол, Япон, Солонгос, Тайван зэрэг 40 гаруй улстай эдийн засаг хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. Түүхэнд Евро-Азийг холбосон гол худалдааны зам Азийн цонх хэмээн нэрлэгддэг Манжуур хот хойд талаараа Оростой, баруун талаараа Монгол улстай хил залгаа оршиж байгаа учраас газар зүйн давуу байдлаа ашиглан Манжуурыг аялал жуулчлалын бүс нутаг болохыг хичээн хөрөнгө мөнгөж, их зарцуулж, тэр нь ч үр дүнгээ өгсөн гэхэд болно. За саяхан бас өөрөө Манжуур руу яваад ерөнхийдөө нэлээд судалгаа хийгээд ирсэн тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бол монголчууд бол ирээн лөө илүү
одоо явж тийм ээ өөрсдийнхөө импортын бүтээгдэхүүнийг авдаг бол Оросууд бол Манжуураас авдаг юм байна л та. Тэгээд Манжуур маань одоо 3 улсын хил залгаа учраас одоо яг өөрийнхөө одоо газар зүйн байршлын давуу талыг ашиглан худалдааны төв хэсгийг байгуулсан байдаг юм байна. За тэгээд зөвхөн Оросууд гэлтгүү одоо Хятадын гүнээс одоо маш олон хятадууд за тэгээ Япончууд маш их очдог гэж одоо бас бидний хүлээж авсан төлөөлөгч маань ярьж байсан. За би бол энэ ханга айлжуулчин компани захирал байна. Одоо Манжуур энэ олон монголчуудын аялаар авч байна. Гэхдээ манай Манжуураас одоо засагтараа гой болж байна. Янз бүрийн үжиг аялж жуулчны газрууд байна. Олон монголчуудын угтад сайхан үйлчлэл энэ олон энэ аялж жуулчны газруудаар явна. Одоо артмын зааны хүрээлэн байна, матрушки байна. Монголын Оросын хил Манжуурын толгой ийм газруудаар авсан. Өгтөө цаашаа нь бас ондоо хотод даалын бие дахь харбин янз бүрийн газруудаар аялж болно. Манжуур руу гэхээр голдуу манайхны залуучууд их яваад байгаа юм тийм ээ. Залуучууд бүсгүүчүүд. За тэгээ бүсгүүчүүд бол очиж шопинг хийнэ. Тэндээс худалдаж авах одоо эд материал бараа таваар ер нь юу байна? Их илбэг дэлбэг байна уу? Үн өртгийн хувьд хэр үнэтэй байна? Хэр хямдхан байна? Бүсгүүчүүд гэж ярих юм бол шууд л нэг юм тусна. Ерөөсөө л булган шүүв. Тийм ээ. За тэгээд залуучууд голдуу яваад байгаа учир нь юу гэхээр миний харж байхад бол юм байсан. Яг тэгэхээр одоо ингээд бид нар яг өдөрт ингээд шопинг хийгээд үзэх үзүр үйлчлэгээ үзчихэж байгаа. Тэгэхэд бол мэдээч монголчууд аялахдаа яг юм нэг цог зөвлөлчлэгээ ч юм уу те тэрийг хүсдэг байхгүй юу гэдгийг өдрөн шопинг хийлээ үзүрээ үзлээ орой бас нэг хөөрхөн алжаалаа тайлчих те тэгэхэд бол тэнд ячсан залуучууд юунд нь сонирхолтой тэгэхээр бид нар орой одоо Манжууртаа 3 хоногтоо 2 орой нь одоо үзүртэй шоутай тийм одоо зоог барьж байгаа юм. Тэгэхдээ бол яасан гэхээр үзүүр нь надад бол үнэхээр сэтгэл хөдлөсөн. Тийм нэг одоо ингээл хараал нэг зүгээр нэг одоо дөөрийн театр ч юм уу те өөрийнхөө туртай тоглолтыг үзэж байгаа юм шиг мэдрэмж төрмөр. Ягаад тэгэхээр эхний оройн бид нар үзүүр үзэж байхад 3 улсын соёлыг харуулсан одоо тийм үзүүр үзүүлж байгаа. Одоо залуу хүний хувьд те Манжуурт ч би бол бүхий л юм амхээр сэтгэл хангалуун байж чадхаар бүх үйлчлэгийг авч Эхлэл та бүхэнд бас Манжууртай холбоотой түүхэн мэдээлэл хүрсэн төгсгөлт ч гэсэн мэдээлэл хүрнэ. За тэгээ Манжуурын аялал яг одоо чинь хэдэн өдөр хэдэн хоногийн одоо аялал гарах юм бол маршрут нь яг ямар хуу байх юм бол гэдэг нэг сүүлийн асуултаа тавьчих да. За тийм. Манжуурын аялал ерөнхийдөө бол 4 шөнө 5 өдрийн аялал болж байгаа. Улаанбаатар хотоос гараад Дорнод, за Дорндоос цаашаа Хавирга бомтоор гараад Манжууртаа очино. Манжууртаа бол яг бүтэн 3 хоног 3 шөнө 3 өдөр байна. За энэ 3 шөнө 3 өдөртөө болохоор бид нар яг түрүүний хоёулагийн ярьсан үзүүрүүдээ үзээд за мэдээч хэрэг шопинг хийгээд ингээд ирнэ. Нэмэлтээр бас нэг мэдээлэл хүргэхэд юу гэхээр одоо бол нөгөө нэг яг аялал жуулчлалын улирал эхэлсэн учраас Манжууртаас бараа бүтээгдэхүүн маань хямдрал зарлцсан байдаг. За зарим нэг дэлгүүр нь бол бараг 50% гэж зарлцсан байдаг. Тэгээд миний хувьд би бодохдоо болохоор одоо яг нөгөө хичээл сургууль эхлэх гэж байгаатай холбоотойгоор тий. Тэгээд монголчууд маань илүү чанартай бараа тийм ээ өөрсдөө хэрэглээд дээр нь сайхан аяллаа ая тухыг мэдрээд тийм ээ кафег мэдрээд ирэхийг хүсэх юм бол Манжуурыг сонгоорой гэж би олзөвлөнө. За тэгэхээр миний дууснаар ч гэсэн одоо жишээ нь Манжуурт байгаа дэр бараанууд, хувцснууд илүү загварлаг, илүү шинэлэг, тэгсэн ирнэ илүү чанартай гэдгийг бол дуулсан, явсан хүмүүсд бүгд хэлдэг юм байлаа. Ингээд та бүхэн нэвтрүүлгээ өгчлөлт хүлээн авч үзнэ. Манжуурын нэрийг олон улсад гаргадаг брэнд гэж нэрлэж болох үс том арга хэмжээнүүдийн нэг нь олон улсын гоо бүсгүй шалгаруулах тэмцээн. Анх цасан гоо бүсгүй шалгаруулах тэмцээн нэртэй зохион байгуулж байсан энэ тэмцээний цар хүрээ жилээс жилд өргөжж Хятад, Орос, монголчуудын анхаарлыг татах болсоор баггүй хугацаа үдсэн. Энэ тэмцээнд төрүүлсэн тэргүүн мис гоо бүсгүйн батламж Эрдэнийн шигтгээд титэм 80,000 юан гардаж авдаг. Харин энэхүү олон улсын гоо бүсгүй шалгаруулах тэмцээнд монголчууд хэдийнээсээ өнгөлсөөр ирсэн. Миний дууснаар лав өнгөрсөн хугацаанд 6 монгол охин тэргүүн мис хүртсэн юм. Сүүлийн үед Хятадын Лас Вегас хэмээн нэрлэх болсон Манжуурын тухай товчхон хэлэхэд ийм байна. Дараа нь илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэйгээр аялын дурсамж нэвтрүүлгээр уулзлаа баяртай үзэгчтэй. Нэрэ Манжуур руу аялах бол Монгол аялалтай холбогдоо.
үеэс улмаатай өөрсдийн өвөрмөц онцлог, соёлт хөгшин Европ, хөгжингүү Америк, Азийн бар, аборигенчүүдийн нутаг Австрали, Африкийн ширинг, төв дэлхийн 5 өрөнгө ертөнцийн түмэн гайхамшигыг Монгол хүмүүдээрээ харж сэтгэлээрээ мэдэрч чихээрээ сонсох боломж гагцхүү Монгол аялалд бий. Эзэн Чингис хаан эрэлхэг цэргүүдийн хамт дэлхийг байлдан дагуулсан шиг бид аялал жуулчлалаар дэлхийг байлдан дагуулах Монгол аялал. Монголчуудын аялал.